амара түрэнгүй оролдоод бай. Цаг цагаараа байна би байлган даан бэч. Үгээр дайрч байхаар наа тэнтро шүлгээ сайн бэч мүг. Цаашин сайжрах шинж байхгүй бол хаачин мэртхэн ажил дор. Цааг нь ирлээ мэдээ сагалт хэтрлээ хитрээ дуусан фильм баргал эмэрэм. Хангалт ирсэн годоо үлсэн гэж айлхгүй айлтур айдил үгс шилийн шихидрэм. Хэрэс хэтэрсэн бухарын хактрий гэрэн цаастар энэ дэрэс дэлтгсэн. Би өрихөө цүлтхам тимээ сэрэс татан үхэн үнээ саашаагаа гэшгсэн. Хараа түнийг хулаач удай дээр нагаат өр иго рэпер гэж итгсэн. Гараадий бүтээлгүй тэдийхэн ставан тэр зэргийн шидийг нь би балар ирсэлтгсэн. Балар ирт гэдэг энэ чиний ээж авын чин тожих чиш байхад хэдэн цуудыг өмнө хэдийг энэ дүүтэй сөргөлдөх гэж оролдох юм бол зургийг тавь би цуулыг өмнө ханаад их хэлсэн байдар бай тэдийг харвах гасан даваа тараал эцэг аваад би цуу шигэд өгөн ама би дээр бофаки бастер тохаки босы кичи дүүтэй гэдэг чуга цуусан тэр хэлин даваа их төрхөөсөн бол замаас их лэлт бондор хараачаар энэ хүү юм туулхад гэж өгөж хараад бусаар энэ тэр хараа булаан тэр би чадахгүй оронтой дэлх үзэ бөгөж сигнэт бүтэн сэлэг сигнэт үнтэй зэтэй бүх зүйлийг би хамбал чавхаар энэ тэрлээ хүмчээ хитэн даан бэж хинчэв чин би цаан бэж хан байн миний хамбут ирээ сэргүүгээр энэ цааг нэ яг цааг нэ мэрэ кэри мэрэн кэри ямар аймэрэ сосол аймэрэ гэнэрлээ нэмэн түрлхийн гэмэр гажиг тайч гэлээ дуга хийсэрэн дурлцын биядын дурлцын угасаа номингийн тэрдэг гуник темпэд нь улаа чөөрхи минь асуулт ихэд бүгд эндэгэд байсан мөнөөсөө мөнтий даш тэр өргөл сайн надад баригдахгүй банцаа шулам ямар энэ хүүхдээс болоод үр хүүхдээ хаяцам алдал тай биш нүгэл анхны монгол бүсгүйг найрхад дуулан балаг хямдхан дос үндэ хорвогийн гихэн хэрчүүдэд тэр шалгачсан бараг солиосэй дипломын ажил биш ээ чиний тэр цубаага гаргадаг сега ч биш гулгачуудын ярихан 100 татвал бараг энэс илүү өглөн изи гэш Цуху бэстүүд FM радиогоор явдаг болсон сагтал хөгжиний дистил ол арай хямдын давтыг байлашлансан хурсал аба үнгүй түүл ирээ шилтгийг нь ол надаа салахгүй түв баг бигий бусдын хөгжин бол иргэдэн сигиндэ киви дотуулах хичээг нь дэгсэгсэн тугаар хийсэн болохоор чихэнди цунами хийди илбэхэн бусдын би хийскин ивтэхэн байгаад нь хийскин нэг сонтой төв дистахи толгоноос гасан гэд ойлгомжгүй хийдэн хайгурнуудын цуглуудын гинцуудын шилтгийг хийд шийдшгэн харин зэрин зүгэр дошгээд шийдсэн хамаагүй бүгдэд нь тааруулах механизм ажилла болсон би шийдсэн free mind Freestyle, миний сайн, чадах зүйл хайм байх хараат бустайд шуудран дайрч, бронхлийг хяр татаж хайр найргүйгээр цүм шаан, миний найз зуул, миний балцаас миний кайф, миний нэг тал, миний хайр, миний үзэн ядалт ханаас гарсан тэрийг эмэдэн ямарч нөхцөл гар минь байхад зуурн би дээшлэн өөр мэдэх хилд орохдоо эцгийн бидсэн раймиг цээжлэн хэсэг бүлэг хэдэг гэдэг өвчин тусан гичидүүдийн гэлэг авах шахан дэдэй дуу дэртэй сумын төвийн уран сандай гол сор дээжлэн бараг харин гэргээ дуу чишээ нарих харахгүй том сэдв байрч авсан хооцорсон хилийг бидэр зодож идэг гэргүй фэйдүүдээ татхад бол бөөчисөө долоо тийчээфэр нөрийнх нь сүрийг нь дарна шит шившиг яхан бас харигч чишиг худлаа дистахгүй шишиг рэперний хувьд амдэрлаа өөд дотох сэвсэг хамгийн хэцүү үүргийг бурхан томилжээ надад бусдын тархийг соёнгийг гэрүүлэхээр онилжээ өөртөө тавьсан зориг тиймээ сүрэх ёстой даан байж харин зарим нь нагцан хаач бүр ялхаа байж даан бай тэгч байж хүртийн гэр хүн зоригтоо хаан байна гэж бүгд нэр хүн дийнгүй зүрээс зоригтоо биш даан байж даан бай Энтэл даан бэч Даан бэч Сигнэт, бүтэн сэлэг сигнэт Хүнтэй зэтэй бүх зүйлийг би хамбат шавхаар эндэрлээ Хинчээ хитэн даан бэч Хинчээв чинди цаан бэч Хан байн, миний хамбут Ирээ сэргүүгээр энэ цаг нэг, яг цаг нэг